За өнөөдөр химик болон лойлийн услахааны талаар та бүхэндээ бичлэг хүргэж байна. За манайхан ихэнх хүмүүс лойд болон химхээ мод тарьж байгаа юм шиг тогоо хийж, тогоондоо үрслэгээ тариад зөвхөн тогоондоо л услаад байдаг. За энэ бол оновчгүй арга юм. За би та бүхэнд услахааныхаа аргыг танилцуулъя. За би туслын услахааны аргыг хэрэгэлдэг. За үрслэгээ суулгасны дараа үрслэгээний хоёр хажуу талын нэг нэг шалангаар үрслэгээгээ услана. За үүний дараа үрслэгээ томорч үндс нь хоёр тал руугаа ургаж эхэлдэг. За үүнтэй зэрэгцэн услахаагаа захын шаланг руу шилжүүлдэг байгаа. За дундлын үрслэгээ байхад нь усалж байсан дундлын хоёр шалангийг бол хааж орхидог. За үүний учир нь бут болон ургасны дараа утанд ойр үндэсний хэсэг бүдүүрч шим тэжээлийн бодис болон ус чийгийг авдаггүй, харин үндэсний үзүүр хэсгүүдээр шим тэжээлийн бодис болон усыг шингээ авдаг учраас захын шаланг руудаа услагаа шилжүүлдэг. За тогоонд нь үргэлж услаад байвал шим тэжээлийн бодис болон ус чийгийг шингэн авдаггүй бүдүүрсэн үндсийг усаснаар норж дэвтэн хортон шавжид идэгдэхэд амар болдог. За үүнийг та бүхэн анхаараарай.